Тэгээд энэ нэгтлэлийг яагаад илтгэсэн? Ер нь бол энэ нэгтлэл бидний тавчхай ер нь гол нь бид та бүхэн нэгэн чухал санааг бас төвшүүлэхэд байгаа. Тэгээд өнгөрсөн жил энэ дээ шүү дээ. Дэлхийн монголчууд хөтөлбөр бол батлагдсан байна. Тэгээд дэлхийн монголчууд хөтөлбөр батлагдхын өмнө бол бас диаспорын бодлогыг замын зургийг яаж гаргах вэ гэдэг асуудал урчсан сургуультай өгсөн цахим хөтөлбөрийн зөвөөс дэнд дуусаа хамтарч боловсруулж санал болгох хэрэгтэй бол орсон юм байна. Тэгээд дор сурвалжинд тавьсан байгаа. Энэ сурвалжинд дагуу ер нь бол замын зургийг гаргах тийм 5 үе шат. Тэгэхээр эхтний зорилго болон хамар хүрээг тодорхойлох хэсгийг бол бид нэр бас хийчлээ гэж. Зөвөрөл дэлхийн монголчууд хөтөлбөр гарцсан. Энд дээр бид тодорхой хэмжээг үргэлжлүүлсэн. Одоо дараагийн асуудлууд юу вэ гэдэг? Диаспорыг өрн тахин мэдэх асуудал хэрэгжсэн бэ гэдэг дээр одоо дараагийн гол асуулыг өвчлөх гэдэг юм аа. Тэгэхээр энэ дээр диаспора гэж юу вэ гэдэг тодорхойлт их олон тодорхойлт яг тогтсон нэгдсэн тодорхойлт байхгүй гэсэн. Энэ доор сувжийн дурдсан байгаа. Энд байгаар бол диаспора гэдэг бол тодорхой нэг угсаатны бүлэг өөрийн их нутгаас хол оршин байхч өөрийн онцлог түүх, соёл, хэл заншил, нийгмийн статусаа оршин суугаа улстай тогтвортой хадгалж бие даан оршин тогтнох чадвар бүхий нийгмийн институтыг хилнэ гэж. Тэгээ Монгол улс түүхэнд энэ өөрийн үндэсний шин чанарыг олж хөгжөлтөө бол бусад улс орнуудад шилжин сууршиж тэдний соёл иргэншлийн төлөөд авцанч хийсэн яг үндэсний гэсэн шин чанаа хадгалж үлдсэж чадсан цөөхөн үндэсний нэг бол Монгол гэж хэлж болох бах. Тэгэхээр энэ зүгээр утгаараа бол Монгол улс бол түүхэнд үлдсэн томоохон үндэснүүдийн нэгэн байдал өөрөнгө гэсэн диаспораг үлдээсэн үндэс юм аа гэж хэлж болно. Тэгээд энэ манай Сэрдэгм докторийн шилжүүлэн технологийн сургууль дээр зохион байгуулагдсан энэ Монгол дахь миграцийн түүхэн өөрчлөлтөд сэдвтэ илтгэл тавьгдсан байна. Энэ илтгэл дээр их англилыг таахын төлөвлөж өгсөн. Тэгэхээр энэ бол зөвхөн 3 бүлэгт хуваачаа гэж. Нэг нь бол дунд болон эртний буюу Чингис хааны байлдан дагууллаа. Монгол Улсын хаант усуудын үеийн диаспора гэдэг. Тэр үед үүссэн гэсэн. А дараа нь үеийн шинэ үеийн буюу 20-р зууны эхний үе. Өөрөөр хэлбэл бидний түүхийн эрхээр 20-р зууны эхэнд хэдийн гадна диаспора болж үлдсэн энэ хэсгийг бас хоёр дахь хэсэг нэглээ. За гурд нь бол мэдээж орчин үеийн буюу сүүлийн 25 жил үүсэт байгаа диаспора нарын сэм 3 бүлэгт ангилж үзсэд энэ 3 бүлэг ангилтаа бас тусаалan авч үзэх шаардлагатай юмаа гэж. За тэгээд та бүхэн зүгээр төлөвлөх үүднээс бол дэлхийн монголчуудын диаспорагийн юм зураглалыг бас өөрсдөө хэмжээд хийж харуулахыг зорьлоо. Тэгээд энд бол та хүмүүс бас төрөөнийх нь бол 1-р үе шатдаа илгэдэх бах. Энэ бол 11 оны үндэсний хувьсал тэр үед бас төрөөний хэлсэн түүхэнд тэгээ ирэхээр диаспора болж үлдсэн. Тэгтээ их том хүч шиг байж чадсан диаспорын төлөөлөл тэдний төлөөлөл болсон хүмүүсийн зургийг харуулж зорьсон юм аа. За тэгээд бид төрөний 3 ангил одоо тэгвэл дэлхийн монголчууд хөтөлбөрт ирэн хамар хүрээгээ яаж тодорхойлсон юм бэ гэдэг. Энд бол ялангуяа хоёр дахь асуудал за эхлээд бол хэдийн ч анта Монгол иргэд гэдэг асуудал ярьсан. Дараад нь Монгол иргэдийн холбоо иргэдийн санаачлалд дэмжих ажил хийж байгаа. А дөрөвт нь болохоор орсон нэг чухал багц хэсэг нь болохоор Монгол хэл соёл урлаг зан заншлыг өвлөгч ард түмнүүдийн соёлын солилцоо харилцаа хамтын ажиллагаа дэмжих ажил юм гэж бүлэг ажлууд бол хөтөлбөрт орсон байна. Энэ бүлэгт бол бидний төрөний хилдэг өмнөх хоёр ангилалд нь хамаарахдах диаспора чиглэгдсэн тодорхой хэмжээний ажлууд бол бас төлөвлөгдөж орсон байгаа нь сайшаалтай юм аа. Тэгээд миграцийн энэ шалтгаан ингэж таван
үеийн шалтгааны явж утсан байдлыг та бүхэн танилцуулъя. Тэгэхээр нэгдүгээр нь бол энэ механик хүчин зүйл. Өөрөлд хүмүүсийн сайн дурын хүсэл эрмэлзлийн шалтгаан. А нөгөөх нь бол хүн амын зүйн өсөлтийн шалтгаан. За тэгээд гуравт нь бол эдийн засгийн, дөрөвт нь нийгмийн, тавд нь улс төрийн гэсэн ийм шалтгаан, таван шалтгаан байна гэж ангилж утсан. Энэ нь англиг та хүмүүс танилцуулах үүс юм аа. За дараа нь энэ сайн дурын диаспоранд бас энэ дөрвөн хүчин зүйл байна. Нэг нь бол цагаан арын хүчин зүйл, өөрөд нь хөдөлмөрийн, гуравт нь гэр бүлийн, за дөрөвт нь нийгмийн үйлчлэл авах гэж. Өөрөөр хэлбэл босдол эмнэлэг бусад үйлчлэгийг авах гэж хэдийн гадна оршин сууж байгаа амьдарч байгаа юм уу зорчиж байгаа хүмүүсийн бүлэглэлийг авч үзэж байгаа. За тэгэхээр бидний хувьд бол мэдээж бол зөвхөн миграцийн шалтгаан хүн амын өсөлт бол байхгүй. Энэ бол бидний шалтгаан байх биш үү? За улс төрийн шалтгаан сүүлийн 90 оноос хойш гэж байгаа учраас бол энэ бол нэг тийм шалтгаан бол биш. Тэгэхээр нөгөө гурван шалтгааны үднээс бол миграц явагдаад байна. Өөрөөр хэлбэл шилжин суршилт хөдөлгөөн бол явагдаад байна гэж. За дараагийнхтай нь цаг арын хүчин зүйлийг бол нэх юу гэж үзэхгүй ба. Гэхдээ энэ диаспорыг миграци авч үзэхдээ бас гадаад дотоодын гэж ангилж үзвэл зөв дотоодын үед бол өөр асуудал. А яг гадагшаа шилжин суршиж байгаа шалтгаан бол цагаан арын хүчин зүйл бол их байхгүй хаа гэж. Тэгэхээр энэ сүүлийн 90-аас хойших ер нь бол зөвхөн шилжин суршилт бол эдгээр газруудад. Гэхдээ энэ бүх газрыг хамруулдаг зүгээр энэ томоохон юмнуудад тэмдэглэлийг зорьсон бас орхигдсан зүйл явуулчлаараа энэ зөвхөн бидний өөрсдийн таа бүхэнд харахад өхөн болох үднээс хийсэн зургийн юм аа. За тэгээд энэ диаспорал миграцийн талаар төрийн ямар санаачлалууд явагдж байгаа гэдэг бас цомхон. Гэхдээ бидний их ойрхон жишээнүүд авахыг үзсэн. Гэхдээ энэ дээр бас таа бүхэн нэг зүйлийг ойлгоорой. Хэрвээ хаягдсан юм уу дутуу орхигдсон зүйлс байвал бас үшинэт ерэн зүгээр таа бүхэнд бас нэг товчхон танилцуулга үүднээс бол оруулсан зүйлс юм. Тэр бас эхнийх нь бол 2009 онд бол ерхий сайдын зүгээс бол гадаад цагаан монголчуудаа их ондоо ирэхэд уриалсан энэ уриалга загтал бол бас нэг санаачлал мөн гэж бодож байна. А нөгөө талаас бол 2010 онд бас ерхий сайдын дэмжлэгтэй байгуулсан эх орны хөгжилт бидний оролцоо сэдвтэй гадаад монголчуудын тоо чуулга уулздаж болсон. За 11 онд бол Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээс бас олоолаа балыг гэдэг уриалга дэвшүүлсэн байгаа. За 13 онд болсон энэ гадаад амьдарч байгаа монголчууд сонгууль өгсөн энэ асуудал бол яагаадгүй төрийн насны санаачлах энэ бол дэвшил байсан. Одоо бид бас энэ хорлоочсон сонгууль ирэх асуудлаас хэвээр ажилтгий сайжруулах тал байж байгаа. За 14 онд байгуулсан өрөөлөл өнөөдөр бид нар чуулж байгаа энэ чуулганы ахтгаар чуулга уулзалт болсон бол бас том санаачлал. Энэ мэнд эргээд төр бас хэлийн чадах ба энэ олон диаспорыг нэгтгэсэн нэг бүтцтэй бол тэр бүтцэд амжиж болгоо гэж үлдээдэг том санаачлал юм аа. За тэгээ 16 онд дэлхийн монголчууд хөтөлбөр олсуулагдсан. За тэгээ бас бид энд чуулгаа сууж байна. Чуулаа сууж байгаа ажиллаараа. За энэ дээр орчлуулсан зүйл байгуулчлаа энэ зүгээр би жишээ болох үднээс өөрсдөө хамгийн ойрхон шинүүдээс бичсэн байгаа. Энэ зүгээр орхигдсон санаачлал байвал бас өшөөнөөс. Тэгээд за мэдээж бол иргэний байгуул иргэдийн санаачланд бол хилийн чанд байгаа монголчуудын сүлжээ үүсгэж олдсон анхны цахим сүлжээнд үүссэн бас цахим ууц сонин телевизөөч байгуулагдсан бах бас эргээд хоорондоо холбогдох мэдээс солих эвлэн нэгдэх үйл санаачлууд бол явагдсан. А түүнээс гадна бас Монгол дурдсан чиглэлсэн тодорхой санаачлууд гарсан байна. Энд бол за Монголын Монгол төсөл хэрэгжсэн тасан үс төслөөр түүнээс гадна 2009 онд цахим өртөө холбооноос санаачлаад Афганистаны хазар нуудад бол бас тэтгэлэг олох үднээс бол тэтгэлгийн хөтөлбөр санаачлаад энд болсон соёлын шилжилтийн тухайн явдлаа хамтлаад бол тэтгэлэг зарласан хазарын дунд сонгон шалгуул зарлаад хамгийн шилдэг гэж үзсэн 3 хазар оюутны бол Монголд 5 жилийн хугацаанд сураа төгссөн тэр хүмүүсд нь 2-4 төгсөөд
зарим нь буцаад тэндээ бол төрийн албанд ажиллаж, зарим нэг нь Швейцарт Пакистан сурчаа гэх юм шиг. Гэхдээ энэ 3 хүн бид нэр тодорхой юмдын жим татаж чадсан. Тэрний араас 30 хазар оюутан одоо сурч байгаа. Хувийн болон бус шугамар орлоо. Тэгэхээр энэ жим татны дүүл эргээд Монгол төрөлт нь Монгол ухсаатан гэж үзэж байгаа хүмүүсийн эргээд Монгол татах. Гэхдээ бас оюуны хэсгийн татах энэ алхам бай. Энэ тэтгэлийг бидний цааш үргэлжлүүлэх гэж байгаа. Ирэх жилээс бол бас энэ нь 9 газаас 9 хүн бас авчих. Юу яг чад энэ үе шаттай ихтэх юм. Эргээд бас сангуучлах асуудал санах зүйлс юм аа. Тэгээ нүтэ холбоот бас 2011 онд бол хөх хэрэгээ гэсэн санаачлалыг бас гаргаж ирсэн. Тэгээ энэ бол юу гэхээр төрөний мэнэлдэг оюуны чадвартай өндөр мэрэгсэн Монгол төрөлт хүмүүсээ эргээд Монголд удаан хугацаа ажиллах боломжтой байна. Тухайн үедээс ингээд үндсний хөгжиж шинтгэлийн орооноос гарсан мэдээлэл зөвхөн уул уурхайг хэд 30 мянган мэрэгсэн ажилтай 8 мянган ижилхэн шалгалтай. Тэр бол яг Монгол улсад байгаа хүмүүсээс зөвлөөлөхөд өгөөс өгөхгүй. Тэгэхээр тэр бүтээн байгуулалтыг хийгэнт бол нийт гаднаас хүн авчирвал бидний бас Монгол төрөлтнүүдээс бидний дэлгэцтэй хүмүүсийг бас шилж авчихын гэдэг бол өөр асуудал юм гэж байлаа. Санаачлал гаргаж ирсэн байна. За тэгээд сонгуулийн гадаад байгаа монголчуудын сонгуул санал өгөх талаар энэ сонгуулийн эрхийн талаар бол маш олон иргэний байгууллагууд бол хамтарч дуурсан, иргэд дуурсан. Ингээд хамтарч ажиллаад бас төвхөн үр дүн өрсөн. Нүгэлээс бол заа энэ монгол хэл соёл заншлыг төгөх сайдэр маш олон үйл ажиллагаанд явж байгаа. Энэ чуулганы бас нэг хилцүүлийн нэг сэдэв болж байгаа. За тэгээд гол төвшүүч асуудал юу юм бэ? За өмнөхийн хоёр үе шатаа бодъё гэхэд сүүлийн 25 жилийн үүсэд байгаа энэ диаспора нарыг бид нэр диаспора бол миграцийн талаар яг тогтвортой хийж байгаа судалгаа байна уу гэдэг. Одоо зөвхөн зарим нэг төслүүдийн дид байдлаар жоохон судалгаа хийж явуулж яг энэ тоймтой судалгаа хийж байгаа юм. Одоохондоо их хор. Шинжлэх технологийн сургуульд бидний хурал хийсэн. Тэнд бол нийтлээ хилцүүлэлтэд явж байгаа боловч яг үндсний хэмжээнд тэр тоймтой том юм байна уу гэдэг. Тэгэхээр гол төсөөлөх гэдэг санаа юу юм бэ? Бид нэр дэлхийн монголчууд хөтөлбөрт бол хоёр янз юм бол оруулсан байгаа. Сонгогдсон байна. Нэг нь бол 3 сараас дээш гадаад зорч байгаа болон банк оршин сууж байгаа иргэдийн бүртгэлийн асуудал байгаа. Нөгөөх нь болохоор энэ гадаад байгаа иргэд иргэний байгууллагуудын мэдээлэлээс авсан. Тэр нь бол сан үсэх тоо бүтгэлийн асуудал. Тэгэхээр нэг нь бидний тоо бүтгэлийн асуудал одоо эхэлж байгаа дээр бас нэг төшүүлж байгаа асуудал нь зөвхөн тоо бүртгэл биш. Тэнд үүсэж байгаа диаспора нарын хэм шинж яг учир шатгаанд нь уйлдуулж гаргаж хийх том судалгаа нэг хэрэгтэй. Тэгэх юм бол тэд нар чиглэгдсэн өөр өөр бодлого юм. Нэгдсэн нэг бодлогоор явах гэсэн. Өчигдөр бидний чуулган хэлцүүлгийн үед харсан шүү дээ. Солонгостой монголчуудын тавьж байгаа асуудал нь өөр, нөхцөл байдлын өөр, Туркийн өөр, Америкийн өөр. Тэр дотор хот хотуудаас хамаарч өөр. Оюутнуудын өөр. Ингээд ихэд бид нэр тэр диаспора миграцийн учир шалтгаан тэдний үүсээд байгаа өөр нөлөө за хор хөшөлттэй ч юм уу. Тэгээ тэрний өөрчлөлтийг хийх юм тогтвортой судалгааны бүтэц юм уу? Бүтэцлийг бий болгох нь маш чухал юм а гэдэг энэ санааг л хол нь тавих гад. Тэгжээч бид нэр дэлхийн монголчууд хөтөлбөр бол бусад төрлийн бодлого хөтөлбөрүүд бодлогоодыг тэрүүндээ уйлдуулж явуулах шаардлагатай маа гэдэг ийм санаачлыг гол нь хөрхий зорьсон маа. За тэгээд сүүлд нь бол мэдээж одоо үед энэ хэлийн чадвар монголчуудын зөвлөл бол төрийн бас гадаадаа монголчууд хөрөх гол сүлжээ болж байна. Нөгөө талаас бол тэнд байгаа диаспора нар тэдний гол төлөөлөлүүд энэ холбоод юу гэж болохгүй юм сайн дураараа маш хүчтэй явагдаж байгаа хөдөлгөөд тэднийг яаж ашиглах юм бэ? Тэднийг зөв ашиглах ямар боломж байна гэдгийг асуудлыг бол давхар тавих хэрэгтэй маа. Тэгэхээр энэ дээр бас бид нэр өөр бодол, өөрөлдөл, холбоод зөвлөл, за технологи ч юм уу явахаас гадна яг сайн дураараа хувь хүн эсвэл бүлгийн хэмжээнд маш хүчтэй байгаа тэр хэсгийгээ бид нэр яаж ашиглах вэ гэдэгт бол том бодлого усулж ажиллах хэрэгтэй маа гэсэн саналыг энэ чуулганы өрхий зорьсон маа. За, анхаарал хандуулсан баярлалаа.